ийм одоо хятад гээд эдийн засгийн амбицтай эдийн засгтай нэгд эдийн засаг болно гэсэн ийм орны хажууд хамгийн урт хуурай замаар хилэлцээд хамгийн ойрхон байршилтай түүх эдүүдтэйгээ байж байгаад Монгол улс маань хөгжиж чадахгүй байгаа. Энэ өөрөө бидний буруу, төр засгийн буруу. Тэгэхээр ямар нэг юмыг бид нар шүүмжлэж, ямар нэг юмд бид нар энэ алдаа тогтлоо нялцаагаад хэрэггүй л дээ. Ковид үед хүнд байна гэдэргээд. Тэгэхээр энэ үед бид нар төр засаг маань төсөвтэй жоохон зөв онилгоо хийж цааш явж явах хэрэгтэй маа гэж бодож байгаа. Тэгэхээр би бодож байгаа байхгүй одоо дархны замыг ингээд 2-3 жил хийж чадахгүй байгаа юм чинь яаж ч одоо энэ нүүрснийхээ экспортыг эдийн засаг хөгжүүлж чадах вэ гэж шууд бодогдож байгаа. Дархны замыг нэг гайвуухан шиг нэр хүндтэй, гайвуухан шиг боломжтой өөрийнхөө бас хийсэн ажил нь дараагийн ажилд нь шууд нэр хүнд нь хамаардаг юм нэг үндэсний аж ахуйн нэг хийсэн хариуцуулсан бол нэг энэ жил дуусгацсан байгаа. Тэгэхээр энийг бид нар цаашдаа сайн энэ эдийн засгтаа хүртэлцэнлээ анхаарч ажиллаж явах хэрэгтэй мó гэж бодож байгаа. Экспортын дээр онцгой анхаарах хэрэгтэй эдийн засгийн дэлхийн тулд. Мэдээж энэ дээр эрчим хүч, ялангуяа сэргээгдэх эрчим хүч, нарны эрчим хүчийн нөөцтэй Монгол улсад энэ дээр онцгой анхаарах хэрэгтэй. Солонгос энэ дээр онцгой анхаарч байна. Нүүрсний экспортын дээр онцгой анхаарах хэрэгтэй. Тэгэхээр нүүрсний гол юм нь өөрөө бол худалдаа авах талтайгаа сайн ярилцах хэрэгтэй. Энд ямар нэгэн тэр зам тээврийн сайд ч юм уу нэг сайд нарын салбарын хүмүүсийн ажлын буруу биш юм аа. Тэгэхээр энэ урд худалдан авагчтайгаа сайн ярилцаж тохиролцооч. Энэ зөвхөн 36 сая биш бид нар 50 сая гарах бүрэн боломжтой. Сайд нар маань цөмөрөө ажиллаан танилцж байдаг. Тэгээд үр дүнг нь өөр ямар нэгэн байдлаар тооцож байгаа юм байхгүй, нэмэгдэж байгаа юм байхгүй гэдэг. Очиж ажиллаад танилцаад байгаа их л одоо үйл явц байна л да. Жишээд тэр ЭЖВ гээд ухаалаг тээврийг яагаад монголчууд маань ярихгүй тэрийг одоо хойш нь тавиад байгаа юм бэ? Жолоочгүй тээвэр. Бид нар нэг жилийн дараа энийг бол цөмөрөө энэ рүү орно. Энд нь монголчуудын өөрсдийн дарга нэр оролцоо байхгүй учраас энийг юусоо ярьдгүй. Чингэлэг тээврийн асуудал яагаад урд талаас бас асуудалтай байна гэдэг хад энэ асуудал дээр харилцан ярилцахгүйгээр өнөөдөр бас асуудыг явуулах гэдэг юм бэ. Тэгэхэд ЭЖВ тэр одоо ухаалаг тээвэр жолоочгүй тээврээр бол 20 сая тонн нүүрс гарах бүрэн боломж байна л гэж урд төршийнхээ үзэж байгаа. За тэр чингэлэг тээврээр бол 8 сая тонн. Их хөрөнгө оруулсан төмөр замынхаа шилжүүлэх нөгөө байршил хийх энэ дээр ягаад хөрөнгө оруулалт хурд хийгээд энэ жилдээ оруулж чадахгүй байгаа. Энд чинь ирээдүйд олох, удахгүй олох 20-30 сая тонны 20-30 сая тонн нүүрс гарах юм дээр бид нар онилоод энэ дээр анхаарах хэрэгтэй шүү дээ. Тэгэх юм бид нар 50 сая тонн гарах бүрэн боломжтой. Конвейерийг тэр гаргалтыг ягаад судлахгүй байгаа юм. Уртын тээврийг ажилуулад Монгол тэр нүүрсний тээвэрчдийнхаа одоо ажлын байр асуудалтай байгаа. Энийг шийдэхин тулд богны зайн тээврийн тэр 8 сая тонн нүүрсийг ягаад хурдан гарах асуудыг шийдэхгүй байгаа юм бэ? Та нар маань мэдж туршлага суугаад очиж үзэж байтал чи ингээд эдийн засаг маань ингээд ийм байдалд байгаа даа шүү дээ. Тэгэхээр та нар жоохон хувийнхантайгаа нээлттэй ажиллаач. Орон нутгтайгаа нээлттэй ажиллаач. Орон нутг дээр тэр гаргалт тэр бомбтуудыг нээлт тэр өлзий цагаан дэлгүүл гэсэн нэг бомбын асуудал яригдаад байгаа. Шивээ хүрэн гашин сухад чинь 700 км асфальттай. Энийн дунд 350 км байдаг. Энийг цаашдаа засгийн газрын тогтоол гарцсан мөртлөө нутгийн иргэдэн зөв өнөөдөр үр өгөөж багтаа байгаа учраас энийг эсэргүүцээс аргагүй. Энийг засгийн газрын тогтоол нь гарцсан бол засгийн газрын гишүүд нь ерөнхий сайд нь яагаад ярилцаж энийг цааш явуулах талаар бодохгүй байгаа. Яагаад энэ нүүрсийг цаашаа экспортоо нэмэгдүүлэх тал дээр онцгой анхаарахгүй энэ дээр ирээд нүүрэн дээр хуралдахаараа сүрхий ажил хийсэн бодоод байдаг. Бодит үр дүн чинь өөрөө ажил шүү дээ. Эдийн засгийн төлөлт шүү дээ. Яагаад 36-гаар 50 сая болгох тийм тэмүүлэл гарахгүй байгаа. Ер нь Монгол улс бол нүүрснийхээ экспортыг бомбтуудаараа харьцуулах юм бол үндсэндээ гашин сухад бомбтоор бол нэг 55 орчим хувийг, за шивээ хөрөн бомбтоор бол нэг 40 гаруй хувийг ингээд энэ хоёр бомбт маань нийлээд нийт нүүрсний экспортын 95% гаргадаг. За сүүлийн жилүүдэд бол харин сүүлийн 1 жил 2 жилийн хугацаанд бол энэ булган бомбтоор, за ханг бомбтороос баг зэрэг нүүрс нилээд гайгүй гарч эхэлж байгаа. Тогтмол нэг 100 орчим машин гараад байгаа. За ялангуяа бас одоо булган бомбт дээр бид нар гадаад хэргийн яамтай манай яам хамтраад хагасаа бүтэн сая дээр ажилуулдаг болсноос хойш бол нүүрсний гарц булган бомбтоор нэмэгдсэн. За гашин сухад бомбт дээр гашин сухад шивээ хөрөн бомбтоор 2019 онд ер нь бол нүүрсний экспорт Монгол улсын хамгийн өндөр жил байсан. Тэр жил бол одоо яг 36-37 сая орчим тонн нүүрс гаргасан байдаг. Энэ бол одоогийн чингэлэг тээврийн терминалууд байхгүй байх үед. За гашин сухад дээр шинээр баригдсан чингэлэг тээврийн терминал одоо 11 сарын
10-аас 15 хооронд ашиглалтанд орох гэж байгаа шивээ хөрөнгийн Чингэг тээврийн терминал маань тусдаа бол одоо нэмэлтээр 10 сая гаргах тийм боломжтой гэж үзэж байгаа. Тийм учраас бол энэ 36 саяыг хэрвээ одоо ковидын нөхцөл байдал хэвийн байх тохиолдолд энэ бол нэлээд запастай бодсон тоо. За нүүрсний экспортоос бол 2022 онд бол нийт татвар хураамж бол 1.6 их найт төгрөгийг хуримтлуулна гэж төлөвлөсөн байж байгаа. Тэгэхээр бас сая Жавхлан сайдын хэлсэн дээр нэмээд хэлэхэд бол жишээ нь 50% биелэх юм бол одоо мэдээж 800 тэрбум төгрөг алдана гэсэн үг. Гэх мэтээр одоо бодож болно. Нийтдээ бол нийт амнаад аж ахуйн нэгжийн орлогын албан тоо дээр гэх мэтийн бүх үзүүлэлт нийлээд бол 2022 онд нүүрснээс 1.6 их найт. За нийтдээ эрдэс баялагын салбараас бол 4.3 их найт төгрөг энэ нэгдсэн төсвийн орлогын бол 26%-ийг бүрдүүлнэ гэсэн юм тооцоо байж байгаа. Тийм ээ, үнэхээр бас л гишүүд маань энэ дээр санаа тавьж, санаа зовж ингэж асууж байгаа нь аргагүй. 36.5 сая тонн гэдэг бол бас тийм амар зүйл биш. Бид бүх боломжоор ажиллана. Элийн нөхрийн өрлөх чадвар, за биднээс шалтгаалж байгаа зүйлүүд байна. Бид нар үйлсэн. За мөн одоо урд хөршөөс маань бас шалтгаалж байгаа. Бид удирдах чадахгүй бас зүйлүүд их байгаа. За төсөв бол эдийн засгийн одоо бодлогын бичвэрэнд байдаг. Засгийн газар одоо бүх хүчээрээ орлогын төлөвлөгөөгөө биелүүлэхийн төлөө за та бүхэн танилцуулж байгаа энэ одоо төсвөө одоо гүйцэтгэл өндөртөө гаргахын төлөө би чармааж ажиллах болно. За яг уу түүхийд бүрээр бас тооцсон ийм орлогууд яривал нэлээд олон тоонууд ярьж болно. За яг нүүрсэн дээрээс шууд буюу одоо шууд бус дам одоо орлого гэх юм бол 1.6 их найт төгрөгийн ийм орлого олохоор ингэ төсвөлсөн байгаа. За ер нь яг 1 сая тонн нүүрснээс бид 35 орчим тэрбум төгрөгийн орлого төсөвтөр олдог. Тэгэхээр 36.5. За энэ жил нэг бид одоо оны эцэс рүү нэг 20 сая тонн нүүрс гаргачих болов уу гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. За эндээс бол та одоо тооцоолууд харж байгаа хаа. Бид нар 1 сая тонн алдвал 35 тэрбум төгрөг, 1 сая тонн илүү гаргавал 35 тэрбум төгрөгийн ийм орлого төлөвснийхаа дагуу болоод явна гэсэн үг.